Эрдэнэс таван толгой компани анх удаа нүүрс тээврийн тусгай зөвшөөрөл олгохоор боллоо. Хөгжлийн банкны чанаргүй зээлдэгчдийг дуудаж нээлттэй сонсгол зохион байгуулна. Засгийн газрын гишүүний авилга ашиг сонирхлын талаар авилгатай тэмцэх газарт гомдол мэдээлэл өгчээ. Хил нэгдснээс хойш 300 гаруй иргэн бүгд найрамдах хятад ард улсыг зоржээ. Хөрөнгийн биржийн хувьцааны 2 дахь зах зээлийн арилжаа эхэллээ. Өдрийн мэдээ зөвчтэй Тэнгэр телевизийн 1.1 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Та анхаарлаа хандуулна уу? Засгийн газрын 362-р тогтоолоор нүүрсийг хилийн үнээр борлуулах харуулсан улмаар байнгын ачаа тээврийн эсийн зөвшөөрлийг олборлолтын үйл ажиллагаа явуулж байгаа компани хариуцахаар болсон байна. Энэ оны 1-р улиралд 7800 эсийн зөвшөөрөл олохоос 4680-ыг нь Эрдэнэс таван толгой компаниас олохоор болсон байна. Эрдэнэс таван толгой компани ирэх сарын 1-ээс 500 мянган тонн нүүрсийг уул уурхайн биржээр арилжин. Тиймээс нүүрсний тээврийн тендерийн сонгон шалгаруулалтыг зарлаж байгаа юм байна. Сэд зөвшөөрлийг төрлийн зарчмын зөвшөөрлийг олох хэрэгээ олборлолтын үйл ажиллагаа эрхлэг аж ахуйн нэгжүүлэлт өгч. Энийг бол өмнө нь бол автерийн үндэсний төвөөс олгодог байсан. Энийг бол энэ оноос эхлээд уул уурхайн олборлолт хийж байгаа, экспорт хийж байгаа компаниуд олохоор ингээд засгийн газрын шийдвэр гарсан учраас сэд зөвшөөрлийг бол Эрдэнэс таван толгой компаниас олгохоор Тантерийн ам автерийн үндэсний төвөөс шийдвэрснээ дагав. Энэ олох асуудлын дотор та нартай мэдээлэл өгөж ингэж бодсон байна. За нийтдээ бол 2023 оны 1-р өдрөөс үүд шинээр 7800 эсийн зөвшөөрөл ингээд муул улсын дээр олгогдсон юм байна. Үүнээс 60% нь буюу 4680 эсийн зөвшөөрөл Эрдэнэс таван толгой компанид ногдож байгаа. Энэ бол өөрөөр хэлбэл Тантерийн яам болон автерийн үндэсний төвөөс яг ингээд олгож байгаа. За үүнээс 7680 си зөвшөөрлөг бол Эрдэнэс таван толгой компани өөрийнхөө вебсайтаар бол ингэж тань. Гэтэл энийг бол 4680-ыг ямар байдлаар олох вэ гэхээр ийм юм байлаа. 4680 гэдэг тооноос өмнө за бонд сэргэлтийн үндэсний хорооноос батлсан битүүрлэгдсэн тэнгийн хэрэгсэлд яг хүсэлтээ гаргасан 10941 хүсэлт гаргасан аж ахуй нэгжүүд байна. Автерийн үндэсний төвийн тээврийн нэгдсэн систем дээр Эрдэнэс таван толгой компанид яг хүсэлт ирүүлсэн 10296 байна. За энэ хоёрыг нягтлж үзээд үүнээс яг 7904 аж ахуй нэгжүүд нь өөрөөр хэлэх юм бол тээврийн нэгдсэн систем дээр хүсэлт ирүүлсэн юм байна. Тэгэхээр бид яг 7904 хүсэлт ирүүлсэнийг 4000 одоо ингээд яг тоон зөрж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 7904 ингээд сий зөвшөөрөл авах хүсэлт ирүүлсэнээс бид яг боддоор олох нь 4680 сий зөвшөөрлөг олох нь. За энийг бид нэр яаж олох вэ гэдэг дээр аваад үзэхдээ за бид биржээр 2 сарын 1-нд үсээ арилжаална. Биржийн нээлттэй ингээ хил нүксээр зарна. Энтэй холбогдлоо бид нар 1698 си зөвшөөрлийг нөгөө төрийн бодлого авахын хариулахаар зарлагдсан тендерт шалгарсан аж ахуй нэгжүүдтэй бид нар 1698 си зөвшөөрлөө олгоно. За цаана нь үлдсэн 4680-аас 1698-ыг бид нар биржээр арилжаалах нүрсэн дээр бол олох юм байна. Үлдсэн 2982 си зөвшөөрлийг өөрөөр хэлэх юм бол цагаан хаатан дээр одоо худалдаа авахчин автсан нүүрсийг хилээр гаргахтай холбогдуулан энэ си зөвшөөрлийг хувь тэнцүүлэн ингэж олох тээврийн компаниудад олох ийм байдлаар бол ажиллаж байна. Хөгжлийн банкны асуудлыг хинэн шалгах төр хороноос 3 удаагийн сонсгол зохион байгуулахар болсон тухай мэдээллээ. Тухайлбал эрэх 7 өнөخت тос банкнаас зээл аваад чанаргүй зээлдэгчдийн ангилалд орсон 55 зээлийн иргэн төлөлтийн талаар мэдээлэл сонсох юм байна. Энэ сонсгол нь нотлох баримтыг нэгтлэх сонсгол бөгөөд сонсголт зөвхөн хөгжлийн банкны асуудлыг хинэн шалгах төр хорооны гишүүд оролцож гэрчээс мэдээлэл авах юм. Өнөөдрийн байдлаар хөгжлийн банкны 1 сая гүйлгээг шалгаад байгаа тухай хөгжлийн банкны асуудлыг хинэн шалгах төр хорооноос мэдээллээ. За нотлох баримтыг шинжилэн судлах сонсголыг 3 үе шаттайгаар 1 2 3 дугаар саруудад зохион байгуулна. За эхний сонсгол нь 2023 оны 1-р сарын 16-наас 1-р сарын 20-ны өдрүүдэд буюу эх 7 өдрийн ажлын өдрүүдэд бүтэн зохион байгуулагдана.
За энд хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн шууд зээлийн олголт эргэн төлөлттэй холбоотой асуудлыг сонсож холбогдох гэрчүүдийг болон хамаарлын бүхий этгээдүүдийг гэрчээр асууж нотхоримтыг шинжлэх ажиллагааг зохион байгуулах гэж байна. За хоёр дахь сонсгол нь 2023 оны 2-р сарын 13-наас 2-р сарын 17-ны өдрүүдэд зохион байгуулагдана. За энд хөгжлийн банкны их үүсвэрээр улсын төсөөс эргэн төлөгдөх нөхцөлтэй хөрөнгө оруулалтын шин чанартай төсөл арга хэмжээ 355 төсөл арга хэмжээний ашиглалт зарцуул үр дүнгийн асуудлыг ярина. За мөн хөгжлийн банкд урд нь хийгдчихсэн хяналт шалгалтын ажлуудын тайлан дүгнэлттэй холбоотой асуудлыг сонсноо. За 3 дахь сонсголт нь 2023 оны 3-р сарын 13-наас 3-р сарын 17-ны өдрүүдэд зохион байгуулагдана. За энд хөгжлийн банкны их үүсвэрээр арилжааны банкудаар дамжуулан олгосон 2542 төсөл хөтөлбөрийн зээлийн ашиглалт зарцуулалт үр дүнг сонсно. За энэ асуудал урд нь хийгдчихсэн хөгжлийн банкны шалгалтуудаар энэ 2500 зээлийн ашиглалттай холбоотой асуудлаар шалгалт хийгдэж байгаагүй гэсэн. Энэ талаар одоо олон нийтийн хэвлэл мэдээлэл хэрэгслэр ямарваа нэгэн мэдээлэл байгаагүй буюу урд нь огт одоо гар хүрээгүй үзэж хараагүй байсан энэ асуудлыг 3 сард ярина гэсэн. За эх 7 хоногт зохион байгуулагдах Монгол улсын хөгжлийн банкнаас сууд санхүүжүүлсэн 3.5 их най төгрөгийн дүн бүхий 77 зээлдэгчтэй холбоотой асуудлаар нотхоримтыг шинжилэн судлах ажлыг зохион байгуулна. За хяналт шалгалтын одоо урьдчилсан дүгнэлтээр энэ 77 төсөл хөтөлбөрөөс 22 зээлдэгчийн зарцуулт хэвийн байна гэдэг дүгнэлт гарсан ба. Өөрөөр хэлбэл цаг хугацаанд графикийн дагуу төлөгдөж байгаа зээл олголтон дээр ямарваа нэгэн зөрчил дутагд илрээгүй зээлийн зарцуулт зориултын дагуу байна хэвийн байна гэсэн ийм дүгнэлт гарсан. За тийм учраас энэ 22 төсөл хөтөлбөрийг хасаад эх 7 хоногт 55 төсөл хөтөлбөрийг нэг үрчлэн ярих нэ. За 55 төсөл хөтөлбөрөө ажлын 5 хоногтой хувааж авч үзэх юм бол нэг өдөрт 11 төсөл хөтөлбөрийн зээлийн зарцуулалтын асуудлыг ярих нэ гэсэн үг. За дэгийн хувьд бол энэ нотхоримтыг шинжилэн судлах сонсгол нь Улс их хурлын хяналт шалгалтын хууль заасны дагуу анх удаа зохион байгуулагдах гэж байгаа сонсгол байна. Урд нь та бүхний мэдэх иргэд олон нийтийн оролцож байсан сонсголууд бол дандаа ерөнхий хяналтын сонсголууд байна. Ерөнхий хяналтын сонсгол нотлох баримтыг шинжилэн судлах сонсгол нь хууль зааснаар зарчмын эрс ялгаатай. Нэгдүгээр тэнд оролцогчдын хувьд одоо иргэд олон нийт чөлөөтэй оролцох ийм одоо асуудал байхгүй. Зөвхөн улсын их хурлын төр хорооны гишүүд энд оролцож гэрчээс асуултсан. Өөр төр хороонд харьяалагддгүй улсын их хурлын гишүүд оролцохгүй. За ийм нэгдүгээр онцлог байгаа. За мөн иргэд олон нийт чөлөөтэй оролцох асуудал хязгаартай зохион байгуулагдана. За бидний тооцоогоор энэ 55 төсөл арга хөтөлбөртэй холбоотойгоор одоогоор урьдчилсан гэрчээр дуудахаар 300 гаруй хүний нэрс урьдсан байдлаар гарсан байгаа. За энэ 7 хоногт гэрчүүдийг албан ёсоор мэдүүлэх одоо ийм хууц гаргасан. За ийм одоо хууцаар дамжуулж мэдэгдлийг хөргүүлж гэрчээр дуудах ажлыг энэ 7 хоногт зохион байгуулагдана. За эх 7 хоног зохион байгуулагдах нотлохоримтыг одоо шинжилэн судлах сонсголыг Монголын үндэсний олон нийтийн телевизийн мэдээний сувгаар шууд дамжуулж иргэд олон нийтэд хүргэнэ. Өнгөрсөн 1 гарагт бүгд найрамдах хятад ард улс хилээ нээснээс хойш замын өдийн бомтоор 140 гаруй иргэн тус улсаас ирсэн байна. Харин 300 гаруй иргэн Монголоос хятад улсыг зорж гарчээ. Гайлийн хяналт шалгалтын холбоотой зөрчил илрээгүй гэж мэдээлсэн. Бид дэлгэрэнгүй мэдээлэл авахаар замын өдийн хяналт шалгалтын албаны дарга Алтан Сөх болон байцаагч Туул нартай холбогдоод байна. Өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу?
Тэгэхээр ер нь хил нэгдснээс хойш хөл хөдөлгөөн хэр вэ? Одоогийн нөхцөл байдлын талаар мэдээлэл өгөөч. За, Монгол улс бүгд найрамдах улсын хооронд замын бомтор зорчигчийн хөдөлгөөнийг нээсэн. Энэ оны 1 сарын 8-ны өдөр буюу өчигдөр нээсэн. За, хэлнээгээд зорчигчуд Монгол улсаас гарсан 370 зорчигч байгаа. Үүнээс бол Монгол улсын иргэн 222, хятад улсын иргэн 148 Монгол улсын хилээр гарсан. Орох хөдөлгөөний хувьд бол Монгол улсад 143 зорчигч орж ирсэн. Үүний Монгол 58, бүгд найрамдах хятад ард улсын иргэн 85. За, зорчигчийн тээврийн хэрэгслийн хувьд бол Монгол улсаас 42 тээврийн хэрэгсэл гарсан. Үүнээс 10 автобус, суудлын машин 32. За, хятад улсаас Монгол улс руу нийт 35 тээврийн хэрэгсэл орсон. Үүнээс бол зорчигчийн автобус 10, суудлын машин 25 орж ирсэн. Тухайн өдөр бол байлын тухайн хуулийг зөрчсөн, аливаа нэгэн зөрчил гараагүй хэвийн үргэлжилсэн байна. Тэгэхээр хятад улс руу зорчиж байгаа Монгол иргэдээс ямар шаардлага тавьж байгаа вэ хятад улсын талаас? За, энэ дуун жоохон хоцроод байх шиг байна. Монголын талын иргэдэд хятад улсаас ямар шаардлага тавьж байгаа вэ? Энэ 20 төрийн асуулт туу, тийм. Тийм, алтан зүг танаас асууж байна. За, энэ бол Монгол улсаас хятад улс руу нэвтрж байгаа зорчигчийн хувьд бол 48 цагийн PCR шинжилгээ авсан байхыг шаардж байгаа. Мөн хятад улсын талаас бол 20 төрийн холбогдлолтой асууж өгөхийг бас шаардж байгаа. За, байцаагч туулаас асууя. Тэгвэл хятад улсаас Монгол руу ирэх иргэдээс бол эрүүл мэндийн хуудас шаардж байгаа юу? Монголоос ямар шаардлага тавьж байгаа вэ? Хятад улсаас Монгол улсад ирж байгаа иргэдийг бол эрүүл мэндийн хамтлалтын хуудасаар асуумжийг авч биеийн халуудныг хэмжиж хилээр нэвтрүүлж байгаа. Хэрвээ халууурсан шийдтэй тохиолдол илэрсэн тохиолдолд бол бид тухайн иргэнийг тусгаарлах байрандаа тусгаарлаж аваад эрүүл мэндийн газарт нөлөөлөж асуудыг шийдвэрлэж ажиллаж байгаа. Өчигдөр байдлаар Өчигдрийн байдлаар бол орж ирсэн зорчигчдод халуурсан болон ямар нэгэн өвчин халдвар төвчин шийдтэй тохиолдол илрээгүй байгаа. Өнөөдрийн энэ байдлаар шинэ мэдээлэл гарсан болоо ер нь цаатуулсан хүн байгаа болов? Одоогор бол эрүүл мэндийн асуумжаар болон бие халуурсаж байгаа температураар ямар нэгэн халдвар төвчин шийдтэй тохиолдол илрээгүй. Хэрвээ одоо манай Монгол иргэд хятад улсыг зориод буцаад ирэх тохиолдолд яг адилхан асуумж авж байгаа болов ямар арга хэмжээ авах вэ? Монгол иргэдээс бол эрүүл мэндийн асуумж авахгүй байгаа. Эрүүл мэндийн яамнаас бол 7 хоногоос дээш хятад улсад аялсан иргэдээс бол төвлөрсөн шинжилгээ авахар зөвлөмж хүргүүлсэн байгаа. Одоогор нөгөө хил нэгдсэнээс хойш 7 хоногоо ирсэн иргэд бол 7 хоногоос дээш орсон Монгол иргэд орчоогүй байгаа учраас одоохон ямар нэгэн тийм шинжилгээ авсан асуудал. Хэрвээ ямар нэгэн байдлаар ирэг гарсан тохиолдолд тусгаарлах байр одоо бэлэн байгаа болов энэ талын мэдээллийг өгөөч. Манай хилийн шин цогцлбор нэгцэндээ холбогдуулаад халдвар төвчнөөс шийдтэй тохиолдол илэрсэн тохиолдол тусгаарлах байр бол маш сайн бэлтгэсэн байгаа. Тусгаарлах байранда улаан ногоон шар бүсийг бэлэн байрласан, халдвар төвчнөөс шийдтэй тохиолдлыг халуурсан өвчтөд илэрх юм бол улаан бүсийнхаа хяналт нь шууд оруулаад эрүүл мэндийн газарт хүлээлгэж өгөхөөр яг эрүүл мэндийн яамны сайдын тушаалаар бүх юм бэлтгэгдсэн бэлэн байдалд ажиллаж байгаа. За, мэдээлэл өгсөнд баярлалаа. Айлсанд баярлалаа. Та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэе. Тэгэхээр гадаад харилцааны яамнаас бүгд найрамдах хятад ард улс хил нэгдсэнтэй холбогдуулан зөвлөмж гаргасан байна. Энэ зөвлөмжийн талаар мэдээллийг хүргэе. За, уг зөвлөмжөд бүгд найрамдах хятад улс руу зорчих иргэд хил нэвтрэхээс өмнө 48 цагийн дотор PCR-ийн шинжилгээ өгөх шаардлагатай. Сүрэг хариу гарсан зорчигч бүгд найрамдах хятад ард улсад зорчих боломжтой юм байна. Хэрэв зорчигчийн шинжилгээний хариу эерэг гарсан бол хариу сүрэг болсны дараа тус улсад зорчих боломжтой юм байна. Бүгд найрамдах хятад ард улсын хилээр нэвтрсэний дараа иргэд дахин PCR-ийн шинжилгээ өгөх шаардлагагүй. Гайлаар эрүүл мэндийн мэдүүлгийн хэвийн тогтоосон 20 цагийн дэглэмийн зөрчилгүй иргэд хэвийн нэвтрэх боломжтой юм байна. Эрүүл мэндийн байдал нь хэвийн бус буюу халуурах зэрэг шинж тэмдэгтэй иргэдийг гайлын байгууллага төрөвчлсөн шинжилгээнд хамруулна. Төрөвчлсөн шинжилгээний хариу нь эерэг гарсан иргэд хэрв суур өвчингүй шинж тэмдэггүй эсвэл хөнгөн шинж тэмдэгтэй бол гэртээ болон байрлах газартаа тусгаарлаж
бийдан эмчлэх боломжтой. Мөн гадаад харилцааны яам зөвлөмжөндөө хятад улстайхан Монгол улсын элчин сайдын яам консулын газрын хаяг холбогдох дугааруудыг бичиж өгсөн байна. Хэрвээ та тус улсад зорчих шаардлагатай байгаа бол зорчиж байхдаа ковидоор өвдөх улмаар хүндрэх гинтийн тохиолдолд хандан зөвлөгөө тусламж авах боломжтой гэж мэдээллээ. Өргөжлөлөн та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэе. Бас яг холбоотой мэдээлэл байгаа. Бүгд найрамд хятад ард улс өнгөрсөн оны 12 сараас эхлэн хөл хорионы хатуу дэглэмээ шат дараалан бууруулж эхэлсэн. Өчигдрөөс хилээ нээж дотоод гадаад руу зорчих хөдөлгөөн нэгдсэн. Зарим улс орон тус улсаас ирэх зорчигчдод цар тахлын улмаас хориг тогтоож байгаа бол зарим нь хятадаас ирэх зуулчдад зориулж зах зээлийнхээ төлөв байдлыг зураглаад эхэлсэн. Энэ талаар дэлгэнгүй мэдээлэл хүргэхээр ИГИМА студид ажиллаж байна. Бүгд найрамдахтад ард ус хилээ нээсэнтэй холбоотой хятад аялагчдын тоо огцсон өсөх хандлагатай байгаа. Тэгэхээр хятад улсын нөхцөл байдал ямар байгаа талаар мэдээлэл өгөөч юм аа. Тэгэхээр бүгд найрамдахтад ард усад ковид-19-ийн анхны тохиолдол илэрснээс хойш ихэв 3 жилийн дараа хилийн хөдөлгөөн эхэлж байна. За зорчих хөдөлгөөн хэдийн хэвийн болсон ч хүмүүс яаран хөдлөхгүй нөхцөл байдлыг анхааралтай ажиглана гэж бол олон улсын шинжээчд таамаглаж байгаа юм. Зарим хятадын гадаад хэргийн яамнаас мэдэгдэхдээ удахгүй болох цагаан сарын баяртай холбогдуулан хил дээрх ачаалал огцом ихэсч дотоод болон гадаадд зорчих иргэдийн тоо давтагдсан тоогоор 2 тэрбум төгрөг төлөвтэй гэсэн байгаа юм. Тэр 3 жилийн өмнө буюу цар тахлаас өмнө зорчигчдийн тоо 2.9 тэрбум хүрчээсэн. За одоогоор олон улсын хувьд гэвэл Япон, Америк нэгдсэн улс, Их Британь, Австрал зэрэг орнууд хятадаас ирж байгаа жуулчдад 48 цагийн хугацаатай ковид-19 шинжилгээний бичгийг бол шаардж байгаа. Харин Камбож, Индонез, Сингапур гэх мэт зүүн өмнөд Азийн 11 улс ямар нэгэн шаардлага тавиагүй учраас хятадаас ихээхэн хэмжээний жуулчид бол хүлээж авах төлөвтэй байна. Өөрөөр хэлбэл зүүн өмнөд Азийн улсууд хятадыг одоо хилээ нээж байгаа шийдвэрээс нь хамгийн ихээр хожих боломжтой болж байгаа хэрэгээ хэмээн барууны эвлүүд бол онцлоод байгаа юм. За тухайлбал 2019 онд буюу цар тахлын өмнөхөн Вьетнам улсын жуулчдын 1/3 нь хятадаас ирдэг байсан. Харин Таиланд улсын хувьд 2023 онд хятадаас 5 сая жуулчид хүлээн авна гэсэн юм хүлээлттэй байгаа юм. За хятадын аялал жуулчлалын агентлагуудын вэбсайт дээр ч гэсэн Зүүнэд Азийн орнууд бол хайлтыг нь тэргүүлсээр нь өчтөр өглөөний байдлаар Гонконгийн олон улсын эс хонгосны буудлууд дээр гихэтл Бээжин, Тянжин, Сямэн зэрэг одоо хятад дахь томоохон хотууд руу хийгдэх нислэг маш хурдан дүүрч тасалбар цахиалга урт урт цуваа үүссэн байгааг бол Гонконгийн хэвлэлүүд мөн онцолж байгаа юм. За Сингапур улсын удирдлагууд мөн нийт иргэдийнх нь 83% нь вакцинд хамрагдсан хангалттай дархлаатай байгаа гэж үзэн хятадын жуулчдыг чөлөөтэй хүлээн авч байгаа бол Малайзийн ерөнхий сайд Ануар Ибрахим бид ямар нэг улсыг ялгуурлан гадуурхын эсрэг байгаа гэсэн байна. За мөн Камбожийн ерөнхий сайд Хүн Сен хятадын жуулчдад тавьж байгаа зарим улсын хоригийн талаар шүүмжлэлтэй хандсан. За тэрээр хүмүүсийг айлгах гэсэн хэрэг онцгийн зүйл биш. Камбож ус хятадын иргэдийг дуртайя хүлээж авах болно гэж хэлсэн байгаа юм. За 1-р сарын 21-нд хятадын цагаан сарын баяр болох гэж байгаа учраас хятадын дотоодын орон нутгийн аялууд ч мөн ирс нэмэгдэх төлөвтэй байна. Энэ нь хятадын ард иргэдийн хувьд 2020 оноос хойш хамгийн анхны ямар нэгэн хязгаарлалт хүл хориагүйгээр тэмдэглэж байгаа цагаан сар нь болох гэж байгаа. За өнгөрсөн 7 хоногаас баярын амралт мөн аль хэдийн ихэлсэн. Ийхүү хятад улсын дотоодын болон гадаадын зорчих хөдөлгөөн огцом ихсгэн ковидын шинэ хувилбарын тархалтуудыг одоо нэмэгдүүлэх бас хүчин зүйл болох магадaltaй гэдгийг олон улсын шинжээчд бас дүгнэж байгаа юм. Мэдээлэл хүргэсэн баярлалаа юм аа. Баярлалаа. Өргөжлөлөн та бүхэндээ зарим онцлох үйл явдлыг гэрэл зургаар төлөвлөе. Thank you.
нэг арын мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Өнөөдөр Монголын хөрөнгийн биржийн хувьцааны хоёр дахь зах зээлийн арилжаа эхэллээ. Арилжаа эхлэмэгц цаг хөрөхгүй хугацаанд хөрөнгийн биржийн хувьцааны ханш 15% өслөө. Биржийн хувьцааны ханшийн цаашдын төлөв болон энэ оны онцлох IPO-нуудын талаар мэдээлэл өгөхөөр манай сэтгүүлч Амар Жаргал студид ажиллаж байна. Өдрийн мэнд Амара. Өдрийн мэнд. Тэгэхээр хөрөнгийн биржийн хувьцааны ханшийн цаашдын өөрчлөлтийг шинжээчд хэрхэн таамаглаж байгаа вэ? Энэ талаар мэдээлэл өгөөч. Тэгэхээр дөнгөж цаая Монголын хөрөнгийн биржийн өнөөдрийн арилжаа хаагдлаа. Өнөөдрийн арилжааны хувьд тун онцлогтой зүйл байсан нь Монголын хөрөнгийн биржийн өөрийнх нь хувьцааны одоо хоёрдогч зах зээлийн арилжаа эхэлсэн ийм өдөр байлаа. За өнөөдрийн хувьцааны ханшийн өсөлт өөрчлөлтүүдийг ажиллаж хад хамгийн их өндөр өсөлтийг үзүүлсэн компани Монголын хөрөнгийн бирж өөрөө болж байна. За тэгэхээр Монголын хөрөнгийн бирж бол шинэ оны өмнөхөн IPO хийж хувьцаагаа олон нийтэд санал болгосон. Нийт хувьцааны 34% олон нийтэд санал болгосон. За анхдагч зах зээлийн арилжаа эхлэхэд бол нилээд бас шүүмжлэл дагуулж исэн олон нийтэд санал болгох хувь хэмжээ 10% байгаа нь тун бага үзүүлэлт юм а гэж хэлсэн бол яг хувьцааны хуваарлтын явцад олон нийтэд жижиглэн хөрөнгө оруулагчдад 50%, стратегийн хөрөнгө оруулагчдад 50% санал болгосон юм а. За ингэснээр одоо эрэлт бол маш өндөр болсон. За эрэлтээр хагсан IPO байла гэдгийг хөрөнгийн зах зээлийн шинжээчд тодтож байгаа. За тэгэхээр анхдагч зах зээл, хоёрдагч зах зээл гэдгийг бас өгөгчдөд тайлбарлахад үнэт цаас гаргах тал олон нийтэд хувьцаагаа санал болгож байгаа зах зээлийг анхдагч гэдэг. А хоёрдагч гэдэг нь одоо анхдагч зах зээлээс авсан хөрөнгө оруулагчид өөр хоорондоо одоо үнэт цаасаа арилжаалах эрх үүсэж байгаа энэ зах зээлийг хоёрдагч зах зээлийн арилжаа гэдэг. Тэгэхээр хоёрдагч зах зээлийн арилжаан дээр бол одоо үнийн өсөлт эрэлт одоо хэрхэн нөлөөлж байгаа нь бол тун чухал үзүүлэлт байдаг. Эрэлт хэдий чиний өндөр байна, хоёр дахь зах зээл дээр одоо хувьцааны ханш төдий чиний өсөх тэр боломжийг бүрдүүлж өгдөг. Тэгэхээр энэ оны өнгөрсөн оны хамгийн одоо онцлох IPO бол Төрийн банк, Голомт банкны IPO байсан. За мөн хөрөнгийн биржийн IPO байсан. Энэ графикаас та бүхэн бол Монголын хөрөнгийн биржийн IPO-д явцад хувьцааны ханш одоо хувьцааны эрэлт хэрхэн өндөр байсныг харж байна. Жижиглэн хөрөнгө оруулагчдад санал болгосон одоо эрэлт нийлүүлэлт нь одоо 8 дахин ийм их байгаа юм. За тэгэхээр эрэлт ийм өндөр давсан учраас одоо Монголын хөрөнгийн биржийн хувьцааны ханш өснө гэсэн ийм тамгалтай байна. Урт хугацаанд бол хувьцааны ханш тогтмол өснө, харин ойрын өдрүүдэд бас одоо өдөр болгоны 15% өсөлтийг бас үзүүлэх ийм төлөвтэй байна гэж шинжээч хэлж байгаа. Тэгэхээр засгийн газар бол 2017 оны 10 сараас хойш бол засгийн газрын дотоод бондыг гаргаагүй баг ингээд айгүй 4 5 жилийн бол явцсан. Одоо л эрх чиглүүдэд бид нэр яаж дид үтсээ одоо илүү иргэдэд хүртээмжтэйгээр байгууллагууд бүгжийг дорлцсон тийм схемийг бол тодорхойлоод дууссан байгаа. Эх оноос бол бондоо ингээд үе шаттай гаргана. Мэдээж нэг дор бүгдийг гаргачихгүй ингээд 7 хоног болгоно огшноо зарлах байдлаар 14 хоног огшноо зарлах байдлаар эрд нийлүүлэлтийн хэрэгцээг хангасан байдлаар ажиллаж байгаа. Тэгвэл түүнээс гадна бид нар засгийн газрын бонд төр бол их олон давуу талууд байдаг шүү дээ. Нэгдүгээр нь засгийн газрын бондыг эзэмшиж байгаа хүн аж ахуй нэгж хэрэв засгийн газрын тендерт орох юм бол тендерийн баталгаанд тавьж болдог чинь. Засгийн газрын бонд өөрөө татвараас чөлөөлөгддөг инструмент. Засгийн газрын бонд өөрөө хамгийн хөрөг чадвартай инструмент гэдэг байхгүй. Тэгэхээр эдгээр давуу талуудыг нь илүү түлхүү харагдуулсан тийм инструментүүдийг бид нар зах зээл дээр нэвтрүүлж ажиллахаар бол төлөвлөд ирэн болвол ажиллаж байгаа. За тэгэхээр үзэгч та бүхэн дөнгөж сая сангийн амны бас энэ онд гарах үнэт цаасны талаарх мэдээллийг сонслоо. За өмнө нь бол бид хөрөнгийн биржийн хувьцааны ханш хэрхэн өсөх талаар мэдээллийг хүргэж ирсэн бол өргөжлүүлээд бас та бүхэнд одоо энэ оны онцлох IPO юу байх вэ гэдэг энэ мэдээллийг хүргэхээр ингэж төлөвлөж ирсэн. За дөнгөж сая бол засгийн газрын зүгээс бонд гаргаж байгаа нь бас энэ оны хамгийн онцлох IPO цанц өгөх ёслолууд энийг байна гэдгийг бол мэдээлж байгаа юм. Тэгэхээр сая дурдсанчлан одоо Монголын хөрөнгийн биржээс гадна энэ онд хүлээлт үүсгэж байгаа өөр ямар IPO байгаа талаар бас тавчхан мэдээллийг хүргэж. Тэгэхээр хөрөнгийн биржийн IPO-наас гадна Хаан банкны IPO бол маш их өндөр хүлээлтийг үүсгэж байна. За түүнээс гадна хөрөнгийн биржээр хэлсэн төрийн өмчлөг компаниудын одоо нээлттэй компани болох үйл явц өөр одоо төрийн өмчлөг компаниудаар үргэлжлэн тухайлах юм бол Монголын захиргааны холбоо за мэдээлэл технологийн үндэсний парк гэх мэт ийм төрийн өмчлөг компаниудын IPO бол энэ онд зохион байгуулагдана. За төрөн бас их сурвалжийн маань дурдж байгаачлан засгийн газрын дотоодын бондууд бол гарна. За үзэж та бүхэн сонссон бол засгийн газрын бондын тухайд компани бондоос бол харьцангуй бага өгөөжтэй байдаг гэсэн одоо тендер одоо худалдаж авсан компани зүгээс одоо тендерийн хөнгөлтөнд оруулах татварын бас тодорхой хэмжээний дэмжлэгийг үзүүлэх зэрэг бас давуу боломжуудыг олгодог байгаа. Тэгэхээр засгийн газрын бондын тухайд бас энэ онд улирал тутам бас дараалан гарахаар ийм төлөвтэй байна. Мэдээлэл өгсөнд баярлалаа. За баярлалаа.
дараагийн мэдээг хүргэе. Улсын их хурлтах ардчилсан намын бүлэг хоёр асуудлаар хурлтлаа. Тодорхойлох юм бол хуваагдаад байгаа ардчилсан намын зөвшөлтсөл намрын чуулганы үр дүнг хэлэлцлээ. Ардчилсан намын үндэсний бодлогын хороо энэ сарын 13-ны өдөр хурлт харуулжээ. Энэ хурлаар ардчилсан намын даргад нэр дэвшигчдийн журмыг батлах юм байна. 14 хоногийн өмнө их хэвдрэлийн ажлын гисхийг байгуулж ажлын гисхийн ахлагчаар намайг томилж ингэж ажилласныг та бүхэнд мэдээлж ирсэн. За өнгөрсөн 14 хоногийн хугацаанд одоо маргалдагч биеийнээ зөвшөөрөхгүй байгаа талуудтай бүгдтэй нь уулзаж ярилцлаганд орж за мөн одоо ажлын гисхийн 39 гишүүн зөвлөлтөх багийн 39 гишүүний одоо 50-60 70% оролцоотойгоор 4 удаагийн хурл хийсэн. Энэ 4 удаагийн хурлаар одоо бид хэн олон зүйлийг бас саналаа нэгтгэж чадж байгаа. За ингээд одоо зөвлөлтөх зөвлөгөн гэж хотлоо аж үйлдвэрийн танхимд хийсэн. Энд боддоор одоо ардчилсан намын үндэсний бодлогын хорооны 215 гишүүн ирсэн. За орон нутгаас яг цагийн тоолоод ирж чадаагүй 40-д одоо үндэсний бодлогын хороонд гишүүн санал нэгтэй байгаа илэрхийлсэн. Мөн эмнэлэг буюу гадаадад байгаа 10 орчим үндэсний бодлогын хороонд гишүүд бол санал нэгтэй байгаагаа илэрхийлсэн юм а. Ингээд бид хүн ажлын зохион байгуулалтын ажлын дэд хэсэг дүрм журмын одоо ажлын дэд хэсэг хөвөл мэдээлэл PR-ын дэд хэсэг гэж ингэж олон талаар хуралдаад за ингээд 13-ны дотор үндэсний бодлогын хорооны хуралдаа гэж ясан. Ингээд ажлын гисхүүд дэд гисхүүд хуралдаж гаад энэ одоо 7 хоногийн 5 дахь өдөр үе юу? 1 сарын 13-нд ардчилсан намын үндэсний бодлогын хороо хуралдахаар одоо шийдвэр гаргасаа. Энийг та бүхэнд бол 79-аар мэдээлж байна. За энэ үндэсний бодлогын хороонд бол маргалдагч талуудын үндэсний бодлогын хорооны гишүүн ихэнх хүмүүс хөрөлцөн ирнэ. Бидний одоо бодож байгаа бол одоо ардчилсан намын 9 сараас хойш төлөөлөх эрхгүй болцсон. Ардчилсан намын дээд шүүхтэр байгаа ардчилсан нам гэсэн цонхонд одоо намын дарга байхгүй төлөөлөх хэрэггүй өгсөн. Ийм болохоор ардчилсан намын оюун санаа болсон давхарцсан тавар нь 400 орчим үбэх үндэсний бодлогын хорооны гишүүд байдаг. А 5 дахь өдрийн хурлаар бол одоогийн байдлаар 300 орчим үндэсний бодлогын хорооны гишүүд бол оролцож одоо ардчилсан нам толгороод байгаа нөхцөл байдлаа ярьж одоо асуудлаа нэг мөр шийдэе гэсэн байр суурьтай байж байгаа. Дараагийн мэдээ хүргэе. Улаанбаатар төмөд замын тээвэр зохицуулалтын албаны орлогч дарга Баттүлийн гэрээс 7.3 тэрбум төгрөг олцсон гэх үндэслэлээр өнгөрсөн баасан гарагт баривчилж саатулсан. Нийслэлийн прокуророос түүнийг 1 сарын хугацаатайгаар цагдан хорих саналыг Баянгол дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд гаргажээ. Гэвч Баянгол дүүргийн шүүх түүнийг өчигдөр суллаж явуулсан нь олон нийтийн эгдүүцлийг хүргэж байлаа. Баттүлийн хувьд шүүх хуралд өмгөөлөгчтэй оролцох хүсэлтийг тавьснаар шүүх хурлыг хойшлуулсан гэж мэдээлсэн. Тэгвэл Баянгол дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх өнөөдөр нийслэлийн прокурор Инхватор яллагдагч Баттүл түүний өмгөөлөгч Амар Жаргал нарыг оролцуулан хэргийн хинэн хэлэлцсэн байна. Ингээд Улаанбаатар төмөр замын тээвэр зохицуулалтын албаны орлогч дарга Баттүлийг 1 сарын хугацаагаар цагдан хорхоор шийдвэрлэжээ. Баттүлийг 2018 оноос эхлэн үл хөдлөх хөрөнгө худалдан борлуулж олсон орлогоос их хэмжээний татварт ногдох орлого буюу 700 орчим сая төгрөгийг өөрийн гэртээ нуусан мөн татвар төлөхөөс зайлс хийсэн гинт хэргийн улмаас олсон орлого болох 7.3 тэрбум төгрөгийг мэдсээрэж үл хөдлөх хөрөнгө худалдан авах зэргээр өөрчилж банк тогтвортой мөнгө угаасан гэмт хэрэг үлдсэн гэж үлдэлт нь ялдагдагчаар татсан байна. Дараагийн мэдээ хүргэе. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд болорч чулууны талаарх гэмт хэргийн шинжтэй үйлдэлүүдийг шалгуулахаар 6 баримт бичгийг авилгатаа тэмцэх газарт өгөхөлсөн тухайга иргэн цэрин тогтох өнөөдөр мэдээлсэн. Тэрээр сайд болорч чулуун 2021 он хүртэл Дорнод гурил компанийг бүрэн эзэмшдэг байсан. Түүнийг хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар томилогдсоны дараа гурилын үн 50% нэмэгдсэн нь ашиг сонирхлын зөрчил байгааг илэрхийлж байна гэж үзэж байна. За ерөнхийдөө Дорнод аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн бөгөөд засгийн газрын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд болорч чулуун нь Дорнод аймгийн одоо Дорнод бүсийн эрчим хүчний станцтай салшгүй холбоотой гэдэг нь баримтуудаар нотлогдож байна. За энэ нь болохоор 2022 оны 11-р сарын 14-ний өдөр эргэлцэг юмэн дээр бичигдсэн юм сайтын бас нэг том агуулгатай гэмтэргийн шинжтэй гэхээр нийтл бичигдсэн байсныг та бүгд бас бүгд харсан байх. За тэгээд тэр мэдээллээс ерөнхийдөө тулгуурлаад тухайн станцтай ямархуу байдлаар холбоотой юмгээр тус станцын дарга нь түүний худ ургийн хамааралтай бол Хотгон Баатар гэж хүн байгаа. За тэгээд ерөнхийдөө 18 оноос хойш ихэд нийтдээ ерөөсөө 18 тэрбум 18 ширхэг тооны тендерүүдийг зөвхөн
өөрийнхөө хамаарал бүхий төрсөн дүүгийнхээ болоод бусад хамаарлд зээ дүү гэх мэт хүмүүсээр дамжуулж тендерүүдийг авсан байна. За тэгээд зээ дүүгийнх нь одоо төрсөн дүүгийнх нь хүүхдийн нэр дээр байдаг компани ерөөсө 21 онд барилгын тусгай зөвшөөрлө аваад. За тэгээд эрчим хүчний станцад бараа нийлүүлэх тендер юугээ тусгай зөвшөөрлө болохоор 22-нд авсан боловч 21-с 22 оны хооронд нийтдээ 8 тендерийг бас авсан гэсэн мэдээллүүд гадуур бүгд цацагдаад байна. За тэгээд үүнтэй холбоотойгоор бас давхар юу гэдгийг төрсөн дүүгээ Эрдэнэс таван толгой компани төлөөлөл удирдах зөвлөлд багтаасан нь бас давхар энэхүү одоо сүүлийн үед маш их яригдаад байгаа нүүрсний хулгай холбоотой бас холбоотой байх магадaltaй гэх үндслүүдээр иймэрхүү тодорхой албан шаардлагуудыг хөргүүлэхээр авилгатай тэмцэх газрын гадаа миний бие хүрэлцэж ирсэн байна. А миний бие бол өөрийн хувьд хэм бол ямар нэгэн улс төрийн шин чанартай зориг агуулаагүй. Зүгээр л би сая сүүлийн хэд хоногийн хугацаан дээр зөвхөн энэ мэдээллийн сайтууд болон гадуур тавигдсан байгаа мэдээллүүдийг шүүж тунгаагаад нэгтлээд за шаардлагатай гэсэн баримтуудыг бүгднийг энэ дээр нийтэд нь хөргүүлсэн байна. За тэгээд энэхүү албан шаардлага одоо авилгатай тэмцэх газрын дарга бөгөөд тэргүүн комиссар Таштаваад гэж хаягдж байгаад за тэгээд өөрөө иргэн хүнийхээ зүгээс иргэнийхээ хариуцлагыг биелүүлээд бас иргэн бүр шүглүүлэгч байх ёстой гэдэг үүднээс ямар нэгэн улс төрийн зориггүйгээр энийг хийж байгаа гэдгийг бас маш сайн тодтгомоор байна. Тэнгэр телевизийн 1.10 мэдээллийн хөтөлбөр танд хүрэлээ. Орой 7.10 мэдээллийн хөтөлбөрөөр иргэн уулзъя.